Positive Mongolians үзүүлж байна. Гадны нутагт амьдрах хугацаанд монголчууд бид хамтдаа эх орондоо юуг хийж чадах вэ? Хөгжил дэвшил, нийгэм соёлын ялгаанаас хүн бүр өөр өөрийнхөөрөө энийг Монголд хэрэгжүүлэхсэн, тэрийг түгээхсэн хэмээн бодсоор байна. Тиймээс сурсан бол сурснаа, мэдсэн бол мэдснэ. Монгол түмэндээ мэдээлэлээр мэдлэг түгээе. Маргааш биш, өнөөдөр хийцгээе. Дэлхийгээр тархсан монголчууд мэдээж. За сайн байцгаана уу. Дэлхийгээр тархсан монголчууд нэвтрүүлэг маань эхэлж байна. Утаа хүүхдийн эрүүл мэндэд бас хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг сэдвийн дор бас Монголоос бас бидэнтэй бас тусгаалan зочид бас холбогдсон оролцож байгаа. За сайн байцгаана уу. Намайг мөнгөний ишиг гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын мэдээлэл харилцааны ажилтан. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Оюун Эрдэнэ. Тухайн эрүүл мэндэд загарын бохирдол нөлөөлж байна. Тэр дундаа хүүхдийн амьсгалын замын өвчлөлт бол 24.5%-тай нөлөөлж байна. Нийслэлийн хүн амын эрүүл мэндийн нөлөөлөлт бол тэр дундаа нас уушиг зүрхний өвчлөлийн нас оролцонд тийм ээ 28% нөлөөлж байгаа гэдэг ийм судалгааны үгдүнгүүдийг бол Дэлхийн банк нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв гээд олон газар дэлхийн эрдэмтдийн байгууллага гэсэн олон газрын судлаачдын хийсэн судалгааны үр дүнгуудаас бол гарч байгаа. Тэгэхээр амьсгалын замын гол сонгомл хүүхдэд бол сонгомл эрэгтэн ягаад өртөмхий байна гэхээр хүүхдийн уушиг өөрөө бага насндаа хамгийн хөгжил багатай байдаг. 1-р, 2-р гэхээр хүний хүүхдийн бодис солилцоо насанд хүрсэн хүнийхээс бол 2 дахин их байдаг. Амьсгалах хурдан ч гэсэн биднэрээс 2 дахин их байдаг учраас хүүхдүүд хамгийн их өртөмхий байдаг. Нүрснээс гарч байгаа хөхрөлгийн азотын давхар эсвэл PM2.5 тийм ээ шатлалтаас үүсэж байгаа. Эдгээр нь хамгийн түрүүнд амьсгалын бид нар мэддэг намраа хүчээр эсийг хөөнгөд байшилд оруулаад ингэснээрээ эргээд яг халдвар амьсгалын замын халдвар төвчөнд өртөх өвтөлтийг нэмэгдүүлж өгдөг нөлөөлдөг хүчин зүйлс болж ирж байгаа. Цаашлаад нөгөө PM10 гэдэг том ширхэгтэй таас нэр нь уушгины тийм ээ бронхид тогтоод зэртэй хамт гатгшилж байгаа бол PM2.5 түүнээс доош PM1 нано хэлбэрийн тоосонцрууд нь уушгины альвеолд очиж альвеолын гүнд очисноороо яаж өнөөхөр бүр нарийн ширхлэгтэй судсанцарт очиод тэнд байршаад бодисын солилцаанд оролцоод за хүчилтрэх зөөвөрлөг цусны тэр гемоглобиний зөөвөрлөлтөнд нөлөөлөөд ингээд бүх хэрэгтэй систем нөлөөлөх бидний судалгаагаар бол Улаанбаатар хотын хүүхдүүд тийм ээ хөдөө орон нутгийн хүүхдүүдийн амьсгалын багтаамж гэдэг хүүхдүүдийн гол нөгөө эрүүл байхад нөлөөлдөг гол өсөлтийн гол хүчин зүйл бол амьсгалын багтаамж байдаг. Гэтэл бидний хийсэн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийнхний хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын хүүхдүүдийн амьсгалын багтаамж нь хөдөө орон нутгийн хүүхдүүдийн амьсгалын багтаамжаас 2.5 дахин бага байна гэдэг юм зүйл гарч байгаа. Тэгэхээр хүүхэд бүрэн амьсгалж чадах бүрэн уушгаа тэлж амсгаж чадахгүйгаасаа болоод өвчлөлт өртөмхий болох энэ нөхцөлийг бас бүрдүүлж өгч байна гэж судлаачдын үзэж байгаа. Хүүхд мань өөрөө нэг тэр маш их өвчлөл маш хурдтай өгч байгаа учраас илүү хүч төрөөс авах шаардлагатай болохоор тухайн тэр нэг авч байгаагаараа их ашиглаж байгаа учраас бас тэрнийхээ хэмжээгээр бас ингэж хордож байгаа. Амьсгал болоод зүрхний өвчлөлийг нэмэгдүүлж байгаа. Тэрнээс болж ингэж нас баралт том хүн өвч гэсэн айдаа ер нь тийм юуг нэмэгдүүлж байгаа юм. Яг үл тэр уушиг болоод зүрхний нас баралт өвчлөлт энэ нэмэгдэж байгаа. Энийг олон талаар харж үзэхэд нэгдүгээр нь хэрвээ ингэж жирэмсэн байх үедээ хүүхд маань ингээд тэр агарын ээж нь тэр мэдээж тэр нэг PM тэр тоосон центрийг авч байгаа бол угаасаа мэдээж яг үл тэр хүүхдэд нөлөөлнө. Яг дүүр нөх хүүхдийн нөх план цэдгаар гिचгтэй нэг суцаар яхад тэр нь хоргийг давдаг учраас шууд тэр авсан тэр юунууд тоосонцроос авсан тэр хорт боцууд маань үсэндээ хөхрөгийн оксид, нитрик оксид ч юм уу озоноос авсан тэр боцууд нь яхав гэхээр бүгд шууд хүүхдийн төсөнд нөлөөлдөг байгаа. Тэгэхээр тэнд очиод ямар эрсдэл болох вэ гэхээр яхав суулгаар харж байгаа болохоор эрт төрж болно, дутуу төрж болно. Хэвлэн хилээд байхдаа тэр хүүхдийн хөгжил ингэж багасж болно. Тэгээд дээрэс нь ялангуяа тэр нэг жирэмсэн байх үеийн хугацаанд нэг перинатал гэдэг байгаа. Тэрнийх нь тэр эхийн хувьд тэр хүүхдийн өвчнэр эндэгдэл маш их нэмэгдэж байгаа. Тийм асуудал байгаа. яаж яана л та яг шийдэх нь нүцэс ирэх зүгээр ингээд ойлгуулах үднээс ингээд 70 настай хойс юм магадгүй тэр хүмүүс маань 60 настай ч юм уу те хүний нөгөө дүнж настыг бас багшиж өгч байгаа. Магадгүй 20-30 жилийн дараа монголчуудын дүнж нас одооных шиг байж болно. Эсвэл магадгүй хотод амьдэрсэн хүмүүсээр тэрнээс илүү бага ч юм болох бас магадлал байгаа. Улаанбаатар хотын хүртэлх асуудал бол одоо сэрүүний улирлаас ахуулаад эхэлдэг гэж ерөнхийдөө ойлгодог боловч одоо бүхий л улиралд бол агарын хүртэлх асуудал толгомцсон нийгмийн үүдний толгомцсон асуудлуудын нэг болоод байгаа. Байгалийн гаралтай бохирдол тэгээд нөгөөх нь болохоор ерөнхийдөө бид бүхэн хүмүүсийн үүсгэж байгаа бохирдол гэсэн юм хоёр бохирдол байд юм байна л да. Солонгос улс бас яг 70-80-аад оны үед яг иймэрхүү утааны агарын бохирдлын асуудал их хүнд байсан юм байна л да. Тэр үед болохоор яг одоо үйлдвэржилтэнд өнгөж их хөгжижсэн. Дээрээс нь яг Солонгос улс чинь 2 салаад 47 оноос эхлээд ингээд явж байгаа хөгжиж байгаа шүү дээ. Тэр хугацаанд айлууд нь дандаа түлш, модны навч, мод зэрэг одоо тиймэрхүү юмнууд хэрэгэлдэг байсан. Яг нүүрс ол хэрэгжилжсэн юм бол тохиолдол бага. Тэгээ яг иймэрхүү утаануудаас болоод агаар найгуух бохирддог байсан. Тэгээ тэрнээсээ нөгөө шилжил хөдөлгөөн сөүл рүү ихсээд ирэнгууд тэгээ дээрээс нь хогнуудаа дандаа шатаадаг байсан гэсэн гол үндэснүүд нь гэж ярьд юм байна. Одоо яг энэ байдал нь болохоор 90-аад оны дунд хүртэл үргэлжилсэн маамлаа бүр юм хүчтэй болтлоо. Яг аюултай байдалд хүртлээ. Тэгэхээр яг тэр үеэс эхлээд ер нь жилд 15,000 хүн утааны юунаас болж өгч ийна гэсэн судалгаа байд юм байна л да. Ерөнхийдөө энэ далаа чинь өөрөө болохдоор бас нөгөө далаанд авалгаанаас шалтгаалж ус өөрөөсөө бас маш их хэмжээний тийм бохирдлыг гаргадаг гинэ. Тэгсэн чинь тэр нэг юу гэдэг нэг докторын хэлж байгаагаар болохоор энэ далаа өөрөө янз бүрийн амьтадтай байдаг. Тэднэрээс өөрсдөөс нь гардаг маш их янз янзын тийм өнрүүд бас байдаг гинэ. Эндгээр далаа болон байгалаас өөрөөс нь гардаг жишээлбэл одоо галт уул ч юм уу, газ ч юм уу тийм эдгээр зүйлсээс бас нэг агаарыг байгаль өөрөө бохирдуулдаг нэг юм шалтгаан байдаг. Тэгээд яг Турк улс маань яг энэ асуудлыг яаж хийсэн бэ гэхээр анх 1985 онд энэтэй холбогдлоо хууль гаргасан юм гэдэг. Хотын хөдөлгөөд амар том эрх мэдлэг өгсөн хуулиараа. Тэгээд хариуцлага гэсэн зүйлстэйгээ тооцдог. Нөгөөсөндөө тийм усын бодлого ч гэсэн Турк улс маань яг 1950-аад оноос эхэлж яг үйлдвэрлэлд хөгжиж эхлээд дэлхийн нийтийн одоо яг энэ агарын бохирдлын асуудал ер нь үйлдвэрлэлтэй холбоотой тайлбарлаж байгаа. Хоёрдугаарт нь тэр нөгөө нэг түлш төвийн халаатын систем биш ч юм уу эсвэл нөгөө тэр хэрэгжилж байгаа нүүрснээс болж ирнэ бол яадаг гэдэг. Гуравдугаарт нь нөгөө нэг маш их машинаас нөгөө нэг яндангаас гарч байгаа. 1970-аад он 80-аад оны үед бүр дээд зэхтэй хүрээд онц байдал гарах хэмжээнд хүрээ явж байгаа. Тэгээд энэ асуудал бүгд ялангуяа Анкара Стамбул байсан. 94 оноос эхлээд боол байгалийн хий хийгээд байгаа юм. Асуудал ингэж баг багаар ингэж яваад байгалийн хий суугууд нэгээд байшингуудаа бүгд байгалийн хийжүүлгээд бүх юугаа байрнуудаа болохоор нөгөө төвийн халаалтаараас холбогдсон. LPG-гээ газ байгаа. Одоо хотын газ гэдгээрээ одоо бүх гэр хорооллуудыг газж байсан. Халаалтнч бүгд газ, юунч газ, одоо тэгэл бүх төрлийн галт үйлдэл байдлыг боловсон. Одоо бүх газрууд нь газаар байдаг боловч хөдөө зарим бүр одоо тэр уулан дээр амьдардаг хүмүүсийн тиймэрхүү хүмүүс нь болохоор шахмал зүйл ашигладаг. Энийг болохоор зөвхөн газын ийм халаалтын асуудлыг шийдсэн маа л да. Хоёрдугаарт нь болохоор яасан гэхээр нөгөө нэг гэр хороолол бүгдийг ингэж юу хагаад нүүрс хэрэглэхийн багасгаад одоо хамгийн эхлээд ер нь ол энэ юугаа түлшнүүд дээр харьяа гэд шахмал түлш гаргаж ирсэн маа. Шахмал түлшил дээр болохоор яг одоо тэр хор тутаа баг гаргадаг түлшнүүдийг шахмал нүүрс татыг гаргаад тэгээд дараа нь болохоор яасан гэхээр нөгөө нэг энергийг нөгөө нэг бий болох нөгөө нэг тэр нарны энергийг салхины энергийн тэр ашиглая энэ төсөл нөгөө нэг улаан нүүрсээр гаргадаг энергийг багасгая гэсэн бодлого бариад байгууллагууд нь сургуулиуд нь хүртэл ингээ хогийн савтай тэгж хогоо шатаадаг байсан. Тэрийг нь болохоор болиулаад дараагийнх нь асуудал болохоор машины хорт таага. Тэгэхээр эдний болохоор өөрсдөө үйлдвэрлэгч орн болохоор машины хорт таан дээр аягүй анхаардаг. Тэгээд одоо ингээ энэ тэндийнхаа самбар дээр ингээ юу байгаарэ хорт утаатай машин хэрэгжээ явж байгаа юм бол мэдээлэл өгөөрэй гэсэн утас байдаг. Хүмүүс нь ч өөрсдөө хоёрул мэддэг аягүй анхаардаг болохоор тэгээд дээрээс нь жил болгоно нөгөө манайхыг одоо үзлэг шинжилгээг аягүй сайн хийгддэг. Тэгэхээр тийм тохиолдол барыг нэг байдаг болохоор машины утаа нь яг төвлөрсөн газруудаараа тэгээд дээрээс нь газ машин ихтэй одоо сүүлийн үед тоогоор ажилтдаг машин гаргасан гэд ингээд үе шаттайгаар эднийх юм хөгжүүлээд явж байгаа. Нэг ийм Солонгостой Монголд бас хэрэгжүүл болохос нэг юм нь юу вэ гэхээр тэр нөгөө утаа их гарч байгаа машиныг мэдээлнүү гэдэг самбар одоо Монголд байхгүй байгаа зү тэ. Байхгүй. Тэгээ мэдээлэх утсан ч хаана байхгүй шүү дээ. Тэгээ гол нь яг яаж тэрийг шийдэж гинэ гэдэг шийдэл нь бас байхгүй. Эднийх болохоор тэр машиныг хүчээр ингээд шууд агтлах хугацаа болсон байна уу гэдгийг тогтоодгоо агталдаг. Нэг бол тэрийг нь шууд тэр дорн заавал ямар ч хамаагүй үнэтэй засварчлах тийм үйл ажиллагаа авдаг. дараа нь болохоор одоо эдний бас яг агарын бохирдол шийдэгдсэн гэвэл биш. Зөвхөн одоо нүдэнд харагдж байгаа шиг тийм Монголд бол ингээд устаа гэдэг амар мэддэгтэй таа штэ. Тийм биш. Эдний харагдахгүй ч гэсэн ингээд ийм манаа шиг ийм амар тийм бусаатай байдаг байхгүй юу? Өглөө мөглөө яг тэр нь болохоор одоо ийм төрөний ярьж байгаа тоосчлт гэдэг юм байгаад байгаа. Тэр нь болохоор бүр ингээд нарийн ширхтээ тоосчлт тэрийг болохоор ингээд цаанаасаа ингээд байнгаар мэдээлж идэг одоо ийм ийм хэмжээний одоо тоосчлттай байна. Гадуур гарахтаа анхаараарай. Тэр үед нь болохоор цэцэрлэгийн хүүхдүүд 10 жилийн хүүхдүүдийг сургууль цэцэрлэгээс нь гаргадаг уу өдөрч ингээ гадаа тоглолтдаггүй тэгээ тиймэрхүү байдлаар ингэж яадаг тэгээ хүмүүс нь ерөөхдөө дандаа юм маск зүүж явдаг тэгээ эдний одоо манахаар бол зайсан таавартай адилхан намсан таавар гэж байдаг тэр намсан таавар нь ч гэсэн бас яг энэ тоосны хэмжээгээр нөгөө өнгөө өөрчилж яддаг ер нь айгүй гой санагддаг аа тэгээ тэрийг ард иргэдэд мэдээлдэг байх нь шүү дээ тий мэдээлдэг тий юм бэлээ тэгээд энэ NASA-гаас нэрээ сая 18 онд нэг энэ Солонгос улс өөрийнхөө тоосон цэцэр дээр одоо шинжилгээ хийх гээд NASA-тай хамтраад 3 онгоцыг одоогийн байдлаар агаар дээр ингээд байнгын 3 сар хэрэгтэй ингээд явж байгаа юм байна л да. Тэр онгоцнууд дотор олсоор маш их тоног хөөрөмжийг тавиад тэр бохирдлоо хэмжиж байгаа юм байна. Ингээд үзэх юм бол энэ Солонгос улсын агарын бохирдол үнэхээр гамшигын хэмжээнд байна гэж байгаа байхгүй юу? Улаанбаатар манай Улаанбаатар хотод урд нь ман дотор юм харагддаггүйтэй адилхан эднийхэн болсоор нарийн технологиор харах юм бол манай Улаанбаатарын манангаас бараг илүү их хэмжээтэй гэж өөрсдөө хэлж байгаа. Гамшиг. Тоосчлт гэдэг байгаа хэсэг нь болохоор гэр дотор ч гэсэн нөлөөлнө гэдэг үднээс одоо ингээд айлууд айгүйх тийм агаар цэвшүүлж хэрэгэлдэг болсон. Буудлууд нь хүртэл ингээ өрөө алганда одоо тийм агаар цэвшүүлэгчтэй ингээд хэрэгэлдэг ерөнхийдөө тэгэл гадуур явсан ч гэсэн одоо бүгд ингээл нэг юм юу тавьчихсан шүү. Норм заавал зүүх хэвээр юм шиг ингээл байнга масктай явж идэг тэр яг тоосчлттэй үедээ. Герман улс дэлхийд агарын бохирдол багтаа гэдгээр эхний бол 10-т бичигдсэн юм байлаа. Хамгийн бага орнууд нь Финланд гэж би судалж байхдаа мэдлээ. Финланд хамгийн гол шийдлүүд нь болохоор дэд бүтэц тэг халаалтын систем хоёр байгаа. Тэгэхээр ер нь бол монголчууд маань ч гэсэн яаж ч өөрсдийнхөө эрүүл мэндийг анхаарад ингээд эдний шиг ингээд маск зүгээд ингээд өөрийнхөө эрүүл мэндийн төлөө анхаарад эхэлчихмээр байна л та. За шивэд өөрөө бас энэ Европын холбоонд харьяалагддаг орн учраас энэ Европын холбоонд байдаг энэ улсууд ерөөсөө энэ утааны тал дээр Европын холбооны нэгдсэн юм хууль дүрмтэй байдаг юм байлээ. Европын холбооноос утааны тал дээр ямар шийдвэр, ямар үүрэг даалгавар өгөн тэрийг энд Европын холбоонд ирсэн бүх орнууд хэрэгжүүлдэг. За Австрали улсын хувьд болохоор агарын бохирдол маш багатай орн. Гэхдээ 2016 оны байдлаар ер нь бол Европын холбоонд бол 400,000 хүмүүс агарын бохирдлоос болж насварсан гэдэг статистик байдгийн байна. Яг одоо хэдэн хувийн Австрали улс багтаж байсан мэй гэхээр 8200 хүн одоо 2016 оны байдлаар агарын бохирдлоос болж нас орсон байна. Тэгэхээр ихэвчлэн хөгшөө хүмүүс байсан юм байна. 70-аас 80 насны хүмүүс. За тэгээ агарын бохирдлыг бүрдүүлдэг ерөөсө 3 зүйл байна. Нэгт ерөөсө машины утаа байна. Энэ нь болохоор агарын бохирдлын 50% нь бүрдүүлдэг юм байна. За хоёрт болохоор жижиг хэмжээний тоосон цар. За гуравт болохоор азотын эсэл гэж ярьдаг шүү дээ. За ийм гурван зүйлээс олж агарын бохирдол бий болд юм байна Австрали улсад. ПМ одоо 0.1 гэдэг одоо тоосон цэрийн хэмжээ бол Австралид хэмжих боломжгүй гэж үздэг юм байна. 17 онд хамгийн сүүлийн үед эднийхэн яг одоо энэ Европын холбооноос хуржиж яг Шведийн одоо хамгийн их хүмүүс одоо төвлөрсөн хотуудаа шалгалт хийхэд бол ер нь утааны хэмжээ бол маш доогуур гарсан. Энэ 2000 өнгөрсөн 2017 онд одоо үзүүлсэн тэр үзүүлэлтээс нэг одоо зөрчил илэрсэн нь энэ төхөөрөмж ингээд хот толгондоо энд тэнддээ тавьсан байдгийн байлээ. Тэгээ тэрнийхээ тэр үзүүлэлтүүдийг ингээд багцэлжээ. За энэ хотод утааны хэмжээ тэд байна гэдэг одоо дүгнэлтийг гаргаж ирдэм билээ. Яг төвийн тэр хэсэгт нь бол одоо тэр нөгөө утаа хэмждэг тэр төхөөрөмжийг буруу газар байрлуулсан гэдэг шалтгаанаар энэ мэдээлэл нь буруу гарсан байна гэд энэ дэр нэлээд том одоо холбооноос айгүй том хариуцлага авсан. Автобусны буудалтай ойрхон машинууд одоо маш их одоо төгжирдэг тэр хэсэг дээр тэр төхөөрөмжөө байрлуулсан байсан. Тэрийг одоо буруу газар байрлуулсан байсан гэд тэр нь яагаад би энийг онцолж хэлээд байна вэ гэхээр тийм жижигхэн асуудал дээр одоо тэр чинь нэгхэн төхөөрөмж шүү дээ. Нэгхэн төхөөрөмж ингээд бүр асуудал болгож ажиллаж байгаа нь өөрөө энэ утаанд ямар айхтар одоо энэ улс өөрөө хүч хаяж энэ ард иргэдэд боддог гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр нэгэн төхөөрөмжийг одоо нүүдгийн шилжүүлэх тэрийг зөв байрлуулах тал дээр одоо ингээ бүр тэрийгэ телевизээр гаргаад ингээл асуудал болоод сонин дээр бичээл ингээл ингэж байгаа нь болоод утаан дээр одоо ямар айхтар ингэж одоо хүч хаяж асуудал болгодог гэдэг нь харагдаж байна. Австри улсад аль төрлийн айл бараг байхгүй. Гэхдээ Австри улс нь одоо хүн амын эрээс дээш хувь нь хаусанд амьдардаг. А хаусныхаа дулааныг болохоор тогоор шийдсэн байдаг. Тэгэхээр нүүрс төлдөг энд бол юу байхгүй, айл байхгүй. Маш олон нуурдтай учраас нуурдаа дагаад усан цалгаан станцууд их байдаг. Одоо Монгол улс чинь болохоор нүүрсээ бол өөртөө олборлоод байгаа шүү дээ. Австрийн нүүрсний уурхай гэж байхгүй. За нүүрс төлөх бол нөгөө бид нар чинь нөгөө шорлог хийхээр бол нүүрс төлж байгаа юм. Ил гал дээр. За тэр нүүрс чинь болохоор нөгөө боловсруулсан төрш чинь байгаа. Тэгэхээр Австри улсын 3.2 нь мод гэж яв. Дараагийн 20 жил бол өшөө нэмэгдэн гэдэг судалгаа байгаа. Тийм учраас модыг ихээр төлдөг. Гэхдээ одоо нөгөө нэг мод төлж байгаа яндангийн одоо тэр шүүлтүүр нь өндөр, маш өндөр. За дээрэс нь Австри улс бас үйлдвэрлэл хөгжсөн орн. Хан төмрийн үйлдвэртэй дэлхийн 2 дугаар дайнаас хойш одоо үйлдвэрээ хөгжүүлж эх орноо одоо эдийн засгийн байдал дээр нь хөлдөөр нь босгож байгаа орн учраас үйлдвэрүүд нь болохоор одоо энэ утааны асуудлаа шүүлдвэрээр шийдэж байгаа. Үйлдвэрүүдийн хажуугаар явахад яндангаас нь утаа биш уур гардаг. За үйлдвэрүүд нь муу ялгааг одоо энэ том үйлдвэрүүд одоо ерөөсөө хотын төвдөөвч дандаа хотоос гарч байрлсан байгаа. Одоо том машины тэр Volvo тэр том төмрийн үйлдвэрүүд бол дандаа одоо энэ том хотуудаас юу зайтай байрлуулж барьсан байдаг байгаа. Цаашлаад Австри улс одоо энэ нэг машины асуудал дээр ямар бодлого баримтлахад байгаа вэ гэхээр одоогоор хэрэгжиж эхэлсэн байна. Ер нь бол зорилго нь 2025-аас 2050 онд хийгдэж байгаа зорилго нэгтэй одоо эхэлсэн байгаа. Үүнд болохоор бензин болон дизелээр явдаг машинуудын татварыг өндөр болгож байна. Энэ машинуудыг өрн хэрэглэнээс хасахж байна. Цахилгаан нөгөө машиныг цэнгэлдэг штанд төвүүдийг барьж байна. Тэгэхээр цахилгаан машинуудыг болохоор маш их хэмжиж байна. Одоо тэр нь чинь нөгөө моторын хүчин чадлаас шалтгаалж татвар авдаг шүү дээ. Татвараа багасгаж байна. Одоо 2050 он гэхэд бол бараг өөрсдийн зорилго нь бол агаарын бохирлгоо одоо энэ ялангуяа нийтийн тээврийн агаарын бохирлгоо болно гэдэг зорилгыг 50 ажиллаж байгаа юм байна. Энэ машинуудыг хэрэглэнээс хасаад оронд нь юу оруулах вэ гэхээр нийтийн тээврийг үйлдвэрлэж байна. За ялангуяа тэр дизель бензинээр явдаг машинууд чинь моторын хүчин чадлаас нь шалтгаалсан татвар нь бол маш өндөр. Бидний бараг цалингийн багаар утгад 10% нь явж байна. За ингээд нөгөө нэг тээврийн зогсоол, машин зогсоол гэдэг ингээд бүх юма түрээстэй болгочихж байгаа учраас хүмүүс машинаас татгалзаж эхэлж байна. За нийтийн тээвэр нь ерөөсөө нийтийн тээвэр хэзээч хувийн автобус байдаггүй. Нийтийн тээвэр улсын байдаг. Улсын байснараа одоо энэ 9 сая хүн улсын нийтийн тээврийн за болий 50% нөөшүүлэх гэд улсад орсон. За нийтийн тээвэр нь болохоор бензинээр бас явдаггүй. Цалгаанаар явдаг нийтийн тээвэрт одоо мобилитет нийтийн тээвэр гэж хэлж байгаа. За энийг Австри бас өөрсөндөө үйлдвэрлэж байна. За одоо манай хотод бол өнгөрсөн 2 жилийн хооронд 10 ширхэг автобус үйлдвэрлэжтэй. Нэг автобус 1 сая евроор үйлдвэрлсэн автобус байна. Энэ Шведийн автобусууд чинь бас газар ажилладаг шүү дээ. Тэгээд ингээд Монгол руу ингээ аваач нийлүүлээ, хуучин автобусыг аваачаа гэсэн тэгтлийн нөгөө Шведийн нийтийн тээвэр үйлдвэрлэдэг компани болоод шууд татгалцсан хариу өгсөн байлээ. Тэр нь болоод бид нар хуучин автобусаа шууд өөрсдөө аахтарж устгалд оруулдаг. Тэрнээс биш өөр газар руу ингэж одоо явуулдаг вэ. Яг үүндээ энэ юунууд чинь яг Монголын ард иргэдийг бодоод байгаа байхгүй. Нийтийн тээврийг бол жилээс жилд одоо хөгжүүлдэг. Тэр нийтийн тээврийг хөгжүүлэлтийн нэг жоохон эрсдэлтэй тал нь юу вэ гэхээр нийтийн тээврийн плед нь бол юм жоохон нэмэгдээд идэг байгаа. Тэгээ өөрсдийнхөө явдаг. Тэгэхэд манайхан чинь Солонгосын Арктас автобуснуудыг бүгдлэр нь аваачаал тэнд одоо Монголд явуулаад идэг шүү дээ. Тэгээ би энэ чэнээс нь юу харсан бэ гэхээр яагаад тэ Монголын эрхтэй байгууллагууд ард иргэдэд болохгүй хуучин автобус оруулж ирэх гэхэд энэ Шведийн засгийн газар нь ингэж айхтар одоо хүнийг ингэж бодож татгалцсан хариу өгж гинэ. За дээрэс нь эдгээр хог хаягдлыг дахин боловсруулад тэр хог хаягдлаар тэр тусмаа хүнсний энэ хог хаягдлаар энэ автобусудаа биогаз гэдэг юм гаргаад за тэгээ автобусн дээрээ одоо энэ бол таны хаягдлаар хүнсний хаягдлаар явж байгаа автобус шүү гэдэг ямиг одоо ингээ автобусан дээрээ бүр томоос том бичиж хүмүүс хүртэл тэр автобусанда суугтаа хүртэл ингэж тий би ингэж одоо өөрийнх миний хаяагдлаар энэ автобус намайг хүргэж өгч ийн гэсэн тийм сэтгхүүтэн тийм юм их суулгаж өгдөг. Тэгэхээр ард иргэд хүртэл энэ дээр бол утаатайгаа ингэж тэмцэж байгаа. Тийм болцоогийн засгийн газар нь бол оруулж өгч ингэж бүрдүүлж өгсөн байгаа. Манай Монголд бас хэрэгжүүлж болох юм асуудал юм аа гэдгийг хэлж байна. Тэгэхээр яг одоо та бүдээ ярьж байгаа бүх шийдлүүдийг одоо ингээд мэрэгчлэтнүүд маань зөвлөдөг боломжийн хэрээр те төлөвлөгөөнд хүний эрүүл мэндийг хамгаалахын тулд ямар богино хугацааны төлөвлөгөө боловсруулж гаргаж байна те урт хугацааны төлөвлөгөө гэдэг нь одоо нэлен жилээс хойш агаар орчны бохирдлыг бууруулах бүр агаараа зөвхөн ганцаарнгийн авч үзэхгүйс агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр гэж боловсруулад энийг одоо бүх салбар хоорондын хамтын ажиллагаанд тулгуурлаж хийнэ гэж одоо баталсан ийм хөтөлбөр байгаа харуулах уу. За тэгэхээр бас ийм хөтөлбөр бол одоо ингээд та бүхэн интернетээр хараад харахад байгаа. Тэгээд мөн л одоо нийтийн тээврийн асуудал дээр маш их одоо анхаарал хандуулж одоо манайх нийтийн тээврээс гарч ирж байгаа тэр бохирдуулагчдыг нийслэлийн агарын чанарын албаныхан бол хэмжиж эхэлж байгаа. За тэгээд нам даралтын зуухнуудаа, уурын зуухнуудаа одоо дид үзэж холбогдоогүй байгаа газруудаа уурын зуухныхаа тооллогыг хийгээд уурын зуухнуудаа буулгах хэсгийг буулгаад одоо тийм ээ иймэрхүү арга хэмжээнүүдийг бол чад дараалалтаагаар явж байгаа. Энэ дээр бид яах ёстой вэ гэхээр бас давхар нэг юм байна. Иргэдийн оролцоо маш чухал байгаад байгаа. Энэ мэдээллийг бас түгээж өгөх оролцоо маш их чухал байгаа. Одоо энэ агаар орчны бохирдлын хөтөлбөрийг зөвхөн одоо юу гэмдээ салбарын байгаль орчны яам, цагуур орчны шинжилгээний газар, тэгэл нийгмийн эрүүл мэндийн үндэсний эрүүл мэндийн яам гэдэг газрууд хариуцж байгаа. Нийслэлийн засаг дарганы давуу газар гэдэг ч юм уу. Одоо тэгээд гадны тийм одоо донор байгууллага болох Нөбий хүүхдийн сан, дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэсэн цөөн хэдэн байгууллагууд ингээд хоорондын ажил юм шиг ингээд харагдаад байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа энийг улам уялдаатай болгож ирж одоо салбар салбарт хийж байгаа ажлуудаа нэг цэг дээр аваачиж хийснээрээ бидний ажил үр дүнтэй болох гээд байхын талтай байгаа. Тэгээд одоо жишээлбэл одоо биднэрт бас нэг том судалгаа хэрэгтэй байгаа нь юу гэхээр Азийн орнууд тийм ээ тэр дундаа энэтхэг хятадуудад агарын бохирдлтоос үүдэлтэй амьдралын чанар багасах, амьдралын чанар буюу амьдралын хугацаа богиносох энэ дундас насалт богиносж байгаа энэ судалгааг бол одоо жишээлбэл энэтхэгт гээд 11 жилээр багасж байна гэд гаргацсан байхад хятадд 7 жилээр тухайн хүний амьдралын хугацаа багассан байна гэж гаргацсан гэдэг. Гэтэл энд Монголд бол одоо тийм ээ энэ судалгаа бол хийгдээгүй. Дээрэс нь та бүдийн одоо ярьж байгаа орнуудад бол харцангуй тийм ээ үйлдвэрчлэлт сайн явагдсан учраас үйлдвэрчлэлтээс ялгаатай гарч байгаа тоосчлтын асуудал тэр дундаа нөгөө PM 2.5 дотор агуулгадж байгаа нанаа тэр тоосон зэрт агуулгадж байгаа хүнд металл тийм ээ бохирдуулагчдын доторх бохирдуулагчтай агуулмж Монголынхоос бол өөр байгаад байгаа. Тэгэхээр бид нар бол одоо энэ их усүлүүгээ чиглэсэн зөвхөн түүхийн нөөцний шатлалт болон олон жил эдлэгдсэн автомашины одоо хөдөлгөөрийн шатлалтаас гарч байгаа тоос бохирлагын асуудлаа бид нэр одоо барьж авч шийдэж чадах юм бол одоо маш эдийн засгийн болоод эрүүл мэндийн хувьд маш өв дүнтэй арга хэмжээнд авах боломж байгаа гэдгийг бол судлаачид маань бол маш их хэлж байгаа. Одоо тэгэл жил болгоны л одоо эдгэрдэг халдан тушаалтнууд бол биднээс мэдээллийг авдаг. Тэгээ цаанаа очиад гарсан бол одоо бас ариун өөр тийшээ явчаад идэгт бол харамсалтай байдаг. Гэхдээ бид нэр бас нэг ололттой зүйл агаар орчны бохирдлыг бүр боловсруулсан энэ дотор одоо гэр хороололд үе шаттайгаар авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг авсан байдаг. Одоо нөхөн сэргээгдэх эрчим хүчний талаар тийм ээ газын түл шивлэх талаар энэ төргээд бүх одоо газруудад авсан ба. Тэгэхээр Монголын хувьд бол одоо Улаанбаатар хотыг бид нэр зөвхөн яриад байгаа. Гэтэл нэг том асуудлууд юу вэ гэхээр томоохон аймагуудын төв Арвайхээр, Доорнотын Чойр, Эрдэнэ Дархан, за Өмнөгов аймгийн Далан Заадгад гээд энэ хотуудад сүүлийн одоо нэг 5 жилд бол яг нүүрс шатлалтай холбоотой агарын бохирдлтын асуудал нэмэгдээд ирдэг болсон. Тэгэхээр энэ дээр бид нар бас давхар иргэдүүдэрэг мэдээлэл өгөх шаардлагатай юм болов уу гэдэг ийм одоо зүйлүүд явагдаж байгаа. Тэгэхээр сайхан туршлагуудыг бол бас сая сонсож авлаа. Тэгээ сая энэ саний туршлагуудыг бас хуваалцсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхэн сая хэрвээ харсан бол Facebook дээр 11 сарын 20-наас эхлээд Дэлхийн хүүхдийн өдөрт зориулж нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас агарын бохирдол буюу тэр дундаа PM 2.5 нарийн ширхэг тоосон зэрэг хүүхдийн эрүүл мэндэд би дотор орж эрхтэн нөхцөлцөөнд хэрхэн нөлөөлдөг вэ гэсэн олон төрлийн контент, social content бол явсан байгаа та бүхэн харсан баг. Гэхдээ нүби хүүхдээ сангаас голж өгч байгаа мессеж нь бол гарын хөрдөл PM2.5 гэдэг энэ нарийн ширхэг тоосон зурвал хүүхдийн эрхтэн тогтолцоонд ороод уушгаар дамжаад усудас цусаар дамжаад тийм ээ тархинд нөлөөлөд байна гэсэн энэ бас нэг мессежийг гаргаж олон нийтэд бас түгээх юм зорилготой ажилласан. Цагуурийн орчны шинжилгээний газрынхан бол энэ жилийн 12 сарда багтаагаад магадгүй дараа жилийн ихэнх хавар одоо яг Монголын орчны бохирдлын нэгдсэн инвентори гэдэг юм яа гаргаж ирэх гэдэг ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо сүүлийн хэдэн жил бол дандаа л Улаанбаатар хотын агарын бохирдлын 80% гэр хорооллынхын одоо гэр хорооллын яндангаас гарч байгаа удаа 10% нь автомашин гэж ярьдаг л одоо 10% нь 20% орж ирсэн байна. Тэгэж бол зүгээр нэг таамаг тооцооллоор гэж ярьдаг байсан бол одоо тэр тэдгээр энэ судалгааны үндсэн дээрээс бид нар юу харах вэ гэхээр бүр наривчлалтаагаар аль дүүрэг, аль сум, аль аймаг агарын бохирдлын орчны бүрэлдэхүүн хэдэн хувьтайгаар нөлөөлж байгаа гэдэг тэр тоог бол харах боломжтой болно. Тэгэхээр энэчнээс юу гарах вэ гэхээр хэрвээ тэр яг хувийн тодорхой гараад ирэх юм бол бид нар одоо дахиад энийх нь яг хариу олгоод засгийн газраас ч юм уу тийм ээ бусад байгууллагуудаас ямар шийдлүүд одоо тэрийг нь сөрүүлж тийм ээ тавьж болох вэ гэсэн нөх асуудлуудыг илүү баримттайгаар хөндөгдөн л дээ. Агарын бохирдол одоо 2025 он байна уу магадгүй 2030 тийм ээ онодод бид нар яг одоо бусад улсын жишгээр яг тэдний төвшөнд хүртэл багсгаж чадлаа гэхэд тэр хүртлэх тэгээд магадгүй 2007 оноос хойш хүртэл өдөө болтол одоо агарын бохирдол нөлөөнд тийм өртсөн тэр хүүхдүүдийн эрүүл мэнд бол зөвхөн 10-20 гэлгүүгээр баг насан туршид тэр нөлөөсөн эрүүл мэндийн юм нөлөөллүүд гарч ирнэ. Тийм учраас олон улсын байгууллагууд ерөн засгийн газар маань хүүхдүүдтэйгээ хамгаалъя. Зөвхөн хүүхдүүдтэйгээ гэлгүй бас өөрсдийг бас хамгаалъя гэсэн үгээр аль хэдийн ингэж нэгдэж ажиллаад байна. Тэгэхээр тэр болтол одоо судалгаа тоо бас биднэрт хэрэгтэй байна. Бид нэр магадгүй жил болгон утааны хэмжээ баг багаар багассан ч гэсэндээ тэрийг бас мэдхгүй яваад ах юм бол тэрнийхээ үр дүнг өөрөөсөө харалгүйгээр за энэ болохгүй юм гингүүтээ өөр нэг одоо юу гэдэг чинь те өөр нэг зам бариад өөр нэг шийдлүүдийн араас ингээд яваад ах юм дүр зураг бол сүүлийн жилүүдэд бол харагдаад байна. Утааны асуудал бол бид нэр шүүж суглаад авч байгаа юм шиг бол ингээд шийдэж чадахгүй. Тийм болохоор 5 10 20 магадгүй 20 жилийн ийм арга шийдлүүд бол гарч ирэх бах. Тэр болтол баг багаар явж байгааг нь өөрсдөө мэдрээд тэрнээрээс урам аваад хамтдаа ажилласаа гэж хэлмээр байна. Одоо Монгол улс юуг одоо сайжруулж болох, яг одоо хийж болох боломжтой зүйлийн талаар би нэг аим хавцаа хэд бүтс гэж байгаа. Австрал хизээч хувьчлал хийдгүү, газар хувьчилдгүү, газар өмчлүүлдгүү. Монгол улсын Улаанбаатар хотын асуудал үүсгэж байгаа зүйл бол Улаанбаатар хотын бүх нөхцөлүүд хувьчлагдсан. Тэрэн дээр хэн нэгэн гутаа байшингаа бариад тэр нь улсын одоо стандарт чанарын шаардлага хангахгүй байшин барьснаас болоод эргэл тэр нь худалдан авах чадваргүй, дээрэс нь ямар ч дулааны асуудлыг шийдээгүй, цахилгааны асуудлыг шийдээгүй, ингээ улсын комисс нь хүлээж авах боломжгүй баахан хэдэн байшин бариад ингээд хамаг газруудын ингээд дүүрэг ажилласан байна. Тэгэхээр Улаанбаатар зөвхөн Улаанбаатар хот гэхгүй, ер нь Монгол улс энэ газар хувьчлалын асуудлаа болилоод бүх одоо барилгууд, ялангуяа Австрал улс одоо би жишээл өөрөө улсын байранд амьдардаг. Улс өөрөө байр бариад байраа иргэдэд түрээслүүлдэг. Эсвэл байраа иргэдэд түрээсийн хугацаатаагаар зардаг. За тэр нь яаж вэ гэхээр сар болгон би түрээсээ 10 юм уу 20 жилийн дараа би үлдэгдэл мөнгөө одоо худалдаж авахаар би тэр хүнд одоо улсад өгдөг. Энэ нь юу гэрэ улсад өөрт нь хөрөнгө оруулснараа улс өөрөө хөрөнгөтэй болоод Монгол улс энийг хасаа ичсэн. Энэ дээрээ шинжилгээ хийх хэрэгтэй. Нөгөө хот төлөвлөлтийн асуудал энэ бол эрүүл ахуй шаардлага хангахгүй болчихсон. Манай Монголын өдөртсөн Улаанбаатар хотын агарын бохирдлын гол шалтгаанд юу байна гэхээр бас нэг хүчин нөлөөлөх хүчин зүйл юу байна гэхээр хот төлөвлөлт буруу явагдсанаас болоод гурван талаас орж ирдэг агарын урсгал, туул хоолын хөндийн агарын урсгал ингээд баян зүрх дүүргээс орж ирсэн. Одоо сонгоны архан Alang horn de waltzing horn door architecting agari or solot man poro taludilta solat inget agari inversi utsitlij faltat in orvo agari толооны үзэгдэл болоод энээсээ болоод агаарын тонрол үүсээд салхихгүй өдрүүдэд бол одоо сүүлийн жилүүдэд салхихгүй өдрүүдийн тоо нэмэгдээд салхихгүй гэхгүй те юу гэдэг юм бэ 10 хүртэл метр секунд хүртэл байхад бол одоо агаар одоо хөөгдөд ингээд салхи агаарын бүхэл багасч байгаа. Тэрнээс доошдод ирэхээр нөгөө инверсийн үзэгдэл яваад явчихж байгаа ийм зүйл бол ажиглагдчихж байгаа. Гэр оролтын одоо нөгөө орон сууцны зүйл дээр бол одоо орон сууцны корпорац газар маань одоо гэр оролтын айлуудад одоо та бүхэн мэдж байгаа бол нисхийн урд ярамгийн дэмжлэлээр нэлээд олон баригдсан байна. Тэрийг бол бүгдийн одоо төрөөсөлж ихэлсэн одоо таны ярьжсэн туршлагаар яд уус маань одоо тодорхой хэмжээгээр төрөөслээд тэр төрөөсийн байранд бол одоо өндөр наснууд тийм ээ галдуулах боломжгүй тийм өндөр наснуудаа бас залуу одоо гэр бүлүүдийг бол тэр төрөөсийн барин оруулж хийсэн баг. Нэг 120,000 айлын орон сууц жилөө нэг юм хөтөлбөр хэд миний мэдхийн 10 жилийн өмнө хийгээд айлын газраар солиод байшин байрна гэсэн миний санджаагаар одоо долоон буудлаас Сүхбаатарын талбай орох замд нэг 2 ширхэг байшин барьсан. Тэрийг би 90 жил Монголд очиад харсан. 2 ширхэг байшин барьсан байсан. Тэр 120,000 айлын орон сууцын хөтөлбөрт бусад айлууд нь одоо сүүлийн 10 жил хүлээж байгаа. Манай газар одоо газарт орчлон би энэ хашаа байшингаа хизээ нэгэн цаг байшинтай болох ингээд миний санд байгаагаар 10 жил хүлээж байгаа. Намайг одоо авцс ирэхээс өмнө яригдсан асуудал. Тэгэхээр нэг олон яригдаад байгаа цаасан дээр буулгаад байгаа хөтөлбөр төлөвлөгөөнүүдээ одоо бодит ажил болгооч ээ гэдэг одоо үргэлж хэлмээр байна гэж. Үргэлж хэлмээр байна. Би зааж ингэж хэлдэг те. Монгол инженерүүд маань цэглаанаар явдаг автобус, тарлиабус хийж эхэлсэн байгаа. Тэгээ засгийн газраас бол үннийг тодорхой хуваар дэмжиж эхэлсэн ийм бас ололттой талууд бол байгаа. Та өнөөдөр машин хунжаавал агарын бохирдлыг үүсгэж байгаа. Та өнөөдөр хаус дээр нэ гадаана тийм ээ нам даралтын зуухаар нүүр шатааж байгаа бол агарын бохирдлыг үүсгэж байгаа гэдэг юм ойлгож энд оролцоосоо гэдэг ийм оролцооны хэрэгцээ бол маш чухал байгаа. Хүн болгон одоо аавчдын утааны эсрэг аавчдын холбоо гэдэг одоо энэ төрөмс байгууллага гэхэд одоо хүүхдэд хамгаалъя гэж хөдөлж байгаатайгаа яг адилхан хүн болгон их ус урсгээ бууруулъя, их усрөө бууруулъя. Би гэрээ дулаалахын тулд ийм шаардлагатай байна гэдэг ийм оролцоог л хүн болгон гэдэг. Одоо ингээд айлуудаараа бид нар заримдаа үнэлгээ хийгээд явхад гэр дулаалах нь ямар ач холбогдолтой юм те. Үнэхээр тэр чинь агаарын бохирдлыг бууруулж байгаа юм. Гэтэл судлаачид маань гэр дулааснараа 20-30% эдийн засгийн ашигтай байна. Жишээлбэл одоо тухайн айл 3 портер нүүрс төлдөг байсан бол нэг портер нүүрснийхээ нүүрсээ хасаад нэг портер нүүрс төлж байгаа тэр агаар бохирдуулагчтай бууруулж байна. Ингээд та гэрээ дулаалахын тулд нэг жилд тийм ээ зөвхөн гэр байлаа гэхэд нэг 200-300,000 төгрөг зарцуулаад дараа жил ч гэсэн мөн адилхан тэрийгэ бариад ингээд явж болж байна гэдгийг хэлэхээр иргэд маань одоо шууд хүлээж авах тэр боломж нь бас буу байгаад гэн магадгүй бид нараас ажлаа тэгээ яг иргэд рүүгээ чиглэсэн ажлыг хийж чадахгүй байна зөвхөн судалгаа энэ руугаа ч нөө бодлого тал руугаа бариад байна уу гэж харж байгаа. Сүүс Монгол Улсын их сургуулийн оюутнуудад ингээд мэдээлэл өгч байна. Оюутнуудаас энэ жилээс ингээд идэвхтэй өөрсдөө бид нар л утастай та ирээд хичээл заагаад биш бид нар ямар аралцаатай байх вэ гэдэг ингээд хамгийн түрүүчээр Монгол Улсын их сургуулийн оюутнууд бол ингээд идэвхтэй болж байна. Тэгээ ингээд сургууль тгээ явж байхад агарын бохирдлын гол бас нэг хүчин зүйл чинь тамхи татах шүү дээ гэхээр иргэд маань юу гэхээр тамхи татах нь яагаад агарын бохирдл үүсгэж байгаа гэж асуудаг. Хог хаягын та агарын бохирдл үүсгэж шүү. Тэр тусмаа өнсөн хог хаяглаа та гадаа гудамжид хайж байгаа нь эргээд өвлийн биш тийм ээ хавар намрын үйлрэлт тийм ээ хөрснөөс гарч агаарын бохирдлыг үүсгэж байна. Ногоон байгууламжийг нэмэгдүүлээ. Та хашаанда ногоо одоо мод тариач гэдэг энэ асуудал ярихад тийм ээ иргэд маань бас оролцоо татмаг байгаа учраас би ингэж хэлж байгаа шүү. Тэгэхээр нөгөө сая тэр нүүбийн хөтөлбөрч маань ирж байгаа шиг бас ингээд манайх гэсэн тэр асуудал ингээд хот-хоттой тийм магадгүй тэр багжийн авч тавиад ингээд судалдаг болцвол яхаа хөглөр яг нөгөө нэг тэр статистикийн тийм тоо гарсан гэдэг хэрэгсээ баян тэр мэдээлэлгээд ягаад тэр нь бол тийм биднэр одоо яг тэр статистикийн хувьд ч гэсэн агаарын бохирдол байнга хэрэг явж байгаа гэдэг нэг хүн судалгаа хийх биш ингээд байнга мэдээллийн тийм тогтмол баастай болох хэрэгтэй юм болов тэгчээж бид нар нөгөө тэр хийж байгаа ажлынхаа үр дүн тухай үед нь харж мэдэрдэг болж юм болохгүй гэдэг нь бол нэгдүгээр. Хоёрдугаар нь яг нөгөө тэр хотуудаа ирэхэд ер нь хотын төлөвлөгөөн дээр ойжуулах гэдэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Ягаад тэр нөгөө хотынхаа төвд тэр үйлдвэрлэлчдийн хотынхаа дах руу гаргаад тэр хотынхаа төв рүүгээ тэгж ойжуулж яаж тэр ногоон байгууламжийг ихээр хийж яаж хотын тэр нөгөө агарын бохирд бас тодорхой хэмжээний нөлөө үзүүлэх ёстой. Гэтэл яг манай Улаанбаатар хотын хувьд ОМ болоод дандаа таарах хэмжээний бод бас амар буруу мод. Ер нь бол зам дагуу ч юм уу ер нь бол боломж олсон газар болгоноо ер нь бол ой мод тарьж явах хэвээр гэж ер нь бус сурнууд ер нь түрхэх болох юм байгаа. А тэгээд тэрээсээ 3 дугаарт нь яг тэр хүүхдийн эрүүл мэндийн асуудал ирэх одоо ингээи 2007-оос гээд би бас ингээд PubMed ороод ингээд нэг өгүүл энэ тэр авъя гэдэг үзье гэхээр яг манай монголчуудын хийсэн судалгаанд өрөөсөө байхгүй нэг гадны хүмүүсийн юугаар хийж ирсэн нэг тийм яг impact factor тийм өндөртэй сэтгүүл хийгдсэн мэдээлэл өрөөсөө бараг байхгүй. Тэгэхээр яг хөөхлээр манайхаас тэр жоохон тийм чанартайхан судалгаа хийгээд тэр талдаа жоохон анхаарад одоо магадгүй яг манай хүний эрүүл мэндэд одоо хортой утаа маань ингэдэг тэгдэг гэдээ бид нар болохоор яг хөөхлөр гадны хийсэн тэр орнуудын судалгааг уншиж мэдж байгаа болохоос яг Монголд хийгдээд Монгол хүүхдүүдээр ингээд хүүхдүүд нөөс юм аа тийм их олон улсын сэтгүүлд хэвлэгдсэн судалгаа бас их баг байна. Тэгэхээр бас тэр талаас анхаарах хэрэгтэй юм болов уу? Тэгжээ жоохон тийм нэг олон улсад гаргасан тийм мэдээлэл хийж ирнэ бол ер нь бол судалгаа бас сайн хийж ирнэ. Тэгжээж ирэх бол ингээд тодорхой нэг хэсэг бүлэг хүмүүсийг аваад нэг хүүхдүүдээр ч юм ингээд хийдэг. Тэр гарсан судалгаа маань бас яг бүр нь илэрхийлж чадахгүй. Тэгээд ирээч гадагшаа тэр нэг мэдээлэл цар хүрээ тухайн судалгааныхаа чанар гэдэг зүйлээр бас анхаарах хэрэгтэй юм бол бас тэрийг бас би хэлмээр. За тэгэхээр Туркиэс холбогдсон Бацааханд маш их баярлалаа. Судалгаа одоо энэ судалгааны ач холбогдлыг бас их сайхан тайлбарлаж өглөө. Агарын бохирдол ба хүүхдийн эрүүл мэндийн холбоотой ийм судалгаа баримтууд бол Нүби хүүхдийн сан яг одоо ажиллаж байгаа. Тэгэхээр Монголд энэ жилээс Цагуур орчин шинжилгээний газрын тэр том судалгаа гарна. Дараагаар нь Нүби хүүхдийн сан Монгол засгийн газар эрүүл мэндийн яам гэх мэт засгийн газрын байгууллагуудаас хамтарч гаргаж байгаа ийм эрүүл мэндийн нөлөөллийн үнэлгээний тийм судалгаанууд бол араараа цаа ингээд дараагийн 3-4 жилдээ ингээд гараад явна. Тийм болохоор бид нар дараагийн магадгүй нэвтрүүлэг дээрээ илүү тоон судалгаан дээр үндэслсэн, баримтан дээр үндэслсэн ийм санаанууд хоорондоо уралдуулах болов гэж бодож байна. Тэгэхээр тэрэн дээр бол их баяртай байгаа. Өнөөдрийн сэдвээс бол маш том юм ойлгож авсан юу вэ гэхээр бид бол өнөөдөр зөвхөн утааг бол энэ яамдууд, энэ хамгийн газрууд бол энэ засгийн газар утаатай тэмцэх биш. Ард иргэд нийлжээж би хувь хүн хүртэл бид бас утаатайгаа тэмцэх ёстой байна. Бид энэ дээр хариуцлагатай байх ёстой байна гэдэг юм ил ойлгож авлаа. Үзэгчд маань бас давхар ойлгож авсан байх. Бидний зүгээс бол засгийн газартаа урайлмаар байна. Дэд бүтцтэй анхаараач ээ. Нийтийн тээвртэй анхаараач ээ. За энэ орж ирж байгаа машинуудаа анхаараач ээ гэдэг. Бид бол засгийн газартаа урайлмаар байна. Яагаад вэ гэхлээр дураа нэмээч ээ. Дураа нэмээд энэ бүхийг шийдээч ээ. Тэгэхгүй бол энэ бүгдийг чинь бид нэг өөр бусад орнууд бол энэ бүгдийг хийж хөрсөн дээрээ бий болгож болоод байна. Яагаад манай Монгол болохгүй байгаа юм бэ? Юун дээр тэглээд байгаа юм бэ гэдгийг бас засгийн газартаа уриалж энэ тал дээр нэг дөрвтөх арга хэмжээ аваач. Өнөөдөр бид нар жил болгон нэг маска тараадаг, жил болгон машиныхаа тос маслыг сольдог, жил болгон гэрээ дулаалаач гэж яриад энэ бол утаа буурахгүй. Гол утаа бууруулах юм маань бол та бүхний хийх засгийн газрын та бүхний зөв шийдвэр, зөв шийдэл шүү гэдгийг нэвтрүүлгийнхаа төгсгөлд хэлээд өнөөдрийнхээ нэвтрүүлгийг дуусгая. Баярлалаа та бүхэндээ оролцсонд. Positive Mongolians үзүүлж байна. Гадны нутагт амьдрах хугацаанд монголчууд бид хамтдаа эх орондоо юуг хийж чадах вэ? Хөгжил дэвшил, нийгэм соёлын ялгаанаас хүн бүр өөрийнхөөрөө энийг Монголд хэрэгжүүлэхсэн, тэрийг түгээхсэн хэмээн бодсоор байна. Тиймээс сурсан бол сурснаа, мэдсэн бол мэдснээ Монгол түмэндээ мэдээлэлээр мэдлэг түгээе. Маргааш биш өнөөдөр хийцгээе. Дэлхийгээр тархсан монголчууд мэдээлж байна.